ингээд баяртай өдөр байна. Ягаад гэвэл миний хайрын машин нь амар гоё болсон өдөр. Тэгээд өдөр бид гээд машиныг нь авчаад цэцэрлэг хийгээд амар гоё байсан. Тэгсэн мөртлөө өнөөдөр өдөр ингээд харсан чинь бүр гоё болсон байна. Тэгээд юуг ин солисон бэ гэх юм бол энэ дагтлын хормыгийн солиод тийм шиг байгаа ч. Зөв наашаа гэдэг. Хормыгийн солиод хажуутлын хажуутлынх нь хоёр талыг хөвдрийг нь солиод артын тэгээ артлыг нь солисон баас. Тэгээд шинэг юм ишин. Нөө шинэг юм хийсэн. Гой бодсон. Хийсэн. Жа машин танилцууллаа. Манай машин бол Honda юу гэдэг хараа. За дэрн яах вэ? Honda гэдэг нэртэй машин. Тэгээд за би ч ахчих юм биш үү? Нуруу сараг ихтэй. Юу гаргах гэдэг юм яа? Чанашир. Садарын монголгоор байна яа. Миний ярьж байгаа юм шүү дээ. Я дотроо юу те ямар ич дээ. Трою ам файтинг гэж санаатай. Харий. Ара ой гэрэл асааг. Би тэгээд тэр бүлгийг дандаа зүгдэг байхгүй юу? Жа. Нэг юм их юм шинтэй хүмүүс.